Яасан хэцүү юм бэ? Би юуны төлөө сурах ёстой юм болоо? Тэглэж би угаасаа сурч чадахгүй юм бэ? Би угаасаа ийм л арчаагүй болохоор би юу ч хийж, юу ч сурч чадахгүй юм бэ? Зовлон бол төр зурах. Харин сураагүй зовлон насан туршээх шүү. Удахгүй ч юм. Цаах ирээд ирэх болно. Хичээгээрэй. Үгүй янч юм уу? Ямар сайн хүн бэ? Мөн бэ штэ. Сайн уу? Сайн. Ямар гоё амжилттай юм бэ? Боловсрол хүний чи имдэг гэж нэрээ. Баярлаа найз та. Хойлог нь маргаангүй л нэг анги төгссөн юмсан. Чи яасан? Гадаадд сурсан уу яалаа? Өө найз нь гадаадд сурсны дайтай л. Нэгдүгээрт өөрийнхөө хүсэл сонирхлыг олоод, хоёрдугаар зах зээл тэргүүл өрсөлдөх хэмжээний мэрэгжил эзэмсэн тултаал өдөө зэрэгтээ явж штэ найз нь. Тийм. Миний найз London Startup School гээд нэг хайгаад үзэж, сургалтын хөтөлбөрүүдтэй сайхан танилцчих. Тэгэд өөрөө ч хүүхдэд сурах боломжтой. Тийм үү тэгээ байц. Лондон стартап гэсэн үү? Тий. Одоо нэрээ шинэ ангиудынхаа шинэ бүртгэл эхэлж байгаа да. Тийм үү.